Юуч болсонгүй шүү. Хөөе, өнөөх их ца хаалгаа. Чи харву? Чи юу харсан? Алдчихсан. Тэр яаж ингэв? Termin baista. Агин гарц. Ой, өнөөх их ч харлаа. Хаана вэ? Тэр мун байж таарлаа. Тэнд нэг юм байна. Чи яг юм харсан юм уу? Биш баш. Тэр мун байж таарлаа.
Энийг хийсэн хүн тэр. Чи харво? Тэр биш үү? Ой, өнөөг их чи харлаа? Нөгөө самурай чи ном сумтай байна. Сум нь хорууд чи төштэй. Сум сугнах шиг болсон. Go show!